Хаха хамгийн олон төвчлөртэй эрх баригч ардчилсан нам энэ хаврын хамгийн гол хуйлуудын нэг болоход сонгуулийн хууль, улс төрийн намуудын санхүүжилтийн тухай хуйлууд дээр саналаа нэгтгэж чадсан уу? Казиногийн хууль гэх мэт анхаарал татсан шийдвэрүүдийг одоо хав дарж байгаад чуулганы төсөглөөр гаргах гэж байгаа нь үнэн үү гэх мэт асуултанд бид нэр хариулт авсан. Өнөөдөр Наврызын баяр тохиож байгаа болохоор казах төмний эрх хашийн талаарч гисэн бид нэр цөөн хором ярилцаж амжсан юм а. Баялгын аймгийнхныг төлөөлөн улсын хурлд сонгогдсон төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Бакета ярилцлаа. Намын одоо бүлгийн ерөнхий байр суурь бол ямар ч нэг холимог систем байх нь зүйтэй. Яагаад гэвэл зэрэг дан одоо цэвэр мажоритар систем байх, эсвэл дан одоо пропорционал систем байх аль аль нь одоо учир дутагдалтай учраас энэ нь бол одоо холимог системээр явах зүйтэй. Алиалны одоо давуу тал талыг бол өөр таарсан юм системийг авч явъя гэж. Гэхдээ тэр 2848 буюу одоо 2012 оны сонгуулийн тогтолцоог дараагийн сонгуульд бас л одоо авч явъяс юм бэ гэсэн ийм ерөнхий одоо үзэл баримт явж байгаа. Яг төсөрг сонгуулийн тогтолцоог ойр ойрхон одоо ингээд өөрчлөөд байх нь бол өөр бас одоо сөргөр даавар дагуулах учраас энэ 12 онд хэрэгжсэн тэр системийг дахиад нэг хэрэглээд өсөх нь зүйтэй гэсэн ийм ерөнхий байр суурь таа. Тэгэхээр намуудын улсын төсөл санхүүжүүлэх гэдэг санхыг нэлээ ярьж байгаа та. Хуулийн төсөл дээр яг юу гэсэн заалт явж байгаа вэ? Энэ намуудын санхүүжилтийг бол одоо мэдээж улс орны туршилгууд бол байгаа. Загварууд байгаа. Манай улс өрийн хэрэгжилж ирсэн одоо санхүүжилтийн тодорхой загварууд бас байгаа шүү дээ. Тэгэхээр одоо намуудыг санхүүжүүлэхдээ бол олон их үсэр байна л да. За төрөө санхүүжүүлэх, хөвгнөө санхүүжүүлэх ханд авах. Аж ахуйн нэгж хуулийн этгээдээс ханд авах. За намын гишүүдийн өөрсдийнх нь татварыг одоо санхүүж гих мэт. Гэхдээ энэ яг одоо өнөөдрийн нөхцөл бол манайд бол дан ганц энэ их үсрүүдийн зөвхөн нэгээр нь одоо санхүүжүүлээд бусдыг бол хаах орхих тийм болвол байхгүй байна. Ягаад гэвэл улс орны эдийн засгийн төлөв байдал ийм байгаа нөхцөлд бол улс төрийн намын санхүүжилтийг аль болох олон их үсрэлт байх нь зүйтэй гэсэн ерөнхий байр суурь байгаа. Гэхдээ тэр дотор бол одоо төрийн санхүүжилтээр бол яг ямар үйл ажиллагааг санхүүжүүлэх вэ гэдэг асуудлыг илүү тодорхой тусгаар шийдэж байгаа. Энэ дээр бол одоо сонгуулийн одоо компанит ажлын гол гол зардлуудыг аль болох улсын хэмжээнд хамгийн одоо бага зардал гарах тийм байдлаар зохион байгуулахар одоо төрөөс санхүүжүүлж болно гэж үзэж байгаа. За энэний зэрэгцээр бол мэдээж яг одоо хувьгнээс авах санхүүжилтийн дээдлийн хэмжээ хязгаарыг тодорхой тогтоож өгөх хамгийн олон одоо намуудд одоо хандивлсан санхүүжилт өгсөн одоо их үсвэрийг нийт дээлт од байлгах. За тэгээд эргээд зарцуултыг нь бас илт од нийт зарлж байна. Энэ талын зогсуултыг илүү наривчилж тусгасан байна. Энэ тэгээд саяны таны хуулиуд дээрээс нь казиногийн тухай хууль гээд нэлээд анхаарал татсан хуулиудыг одоо амжилт хүртэл хэрэгжүүлсэн юм шиг байна. Ямар ч дараалтаагаар ярих юм шиг байна. Зарим хүн их сургуульд болохоор одоо анхаарал татсан шийдвэр казиногийн хууль гэх мэт хуулиудыг бүгд дарж байгаа таврын чуулганы төсөлөөр нөгөө гинт нэг зүйл өөрөлдөж байгаа хуулиуд багтлаа. Тэр тавтагаараа их баг гэсэн хандлага байна. Тэгэхээр өнөөдөр бол эдийн засгийн нөхцөл байдал тийм таатай биш шүү дээ. Хүндрэлтэй байна. Тийм учраас хамгийн түрүүнд бол одоо эдийн засгийг эрүүлжүүлэх, за бизнесийн орчныг сайжруулах, эдийн засгийн хүндрэлээс одоо богино хугацаанд гар зоохтой даван туулах чиглэлдсэн ийм одоо хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхэд бол их хурлан гарах хэрэгтэй. Энэ чиглэлээр хаврын чуулганаар одоо хилцгээр төлөвлөсөн нэгдэгдээд хуулийн төсөл байна л да. За жишээлбэл одоо үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төсөл байна, худалдааны тухай хуулийн төсөл байна. За хямралтын тухай хууль байна. За одоо нөгөө зөвшөөрлийн тухай хууль байна. Энэ бүх хуулиуд дандаа л одоо өнөөдөр эдийн засгад хүн суртал бий болгож бизнес эрхлэгч цаад учруулж байгаа хүчин зүйлсийг аль болох зөөлөх, хөнгөвчлөх чиглэлдсэн юм хуулиуд гэж үзэж байгаа. За энэний зэрэгцээ төрөөс ажилтнуудын талаар баримтлах бодлогыг бас одоо хэрэгжүүлж батлахар төлөвлөсөн байгаа. Дэж авах казиногийн тухай хууль бас орсон.
Гэхдээ энэ казиногийн тухай хуулийг бол бид нар унааныхан бол одоо ерөөсөө хард сэрдэх нь илүү байдаг. Яг үнэн хэрэг дээр бол энэ бол байдаг л асуудал та. Хамгийн гол нь хуулийн их тодорхой гаргаад за тэр казиноч нь одоо Монгол улсын иргэн орох уу орохгүй юу гэдгээ шийдчихтэл тэгээд болох юм аа шүү дээ. Түүнээс биш эндээс бол нэг одоо зайвараа ч юм уу эсвэл одоо ингээд болгоомжлох тусмал энэ дээр бол хүмүүс одоо хайрцагтэд бүгэн одоо аюул орж ирэх гэж байна гэж ойлгох юм шиг юм тийм биш. Тэр та бол одоо манай үндэсний төв Казах дүмний одоо төлөөлж үзсэн юм байна. Бидний их ашгийг одоо хамгаалахын тулд яг ямар сонирхолтой одоо төлөвлөж байх хэрэгтэй байх юм байна. Тийм. За мэдээж одоо Монгол улсын одоо үндэсний цөөн хүч тооцогдох казактын бол Монгол улсад одоо нийт хүн амын 5 орчим хувийг эзэлдэг. За энэ бол бас одоо бага тоо биш. Тэгээд одоо үндэсний цөөн хүч өөр юм гэсэн одоо бас тулгумдсан асуудал байдаг. Энэ үх зэрэг мэдээж одоо дийлэнх хэсэг нь Баян Улгийн аймагт ажиллаж амьдарч байгаа. Төвөө салслагдсан бас нутаг ажилгүйдлийн төвшин бас харсан гоон дэр байна. За хамгийн гол нь одоо нэг үндэсний хэл соёл зан шаншлаа одоо хадгалж авчирдаг асуудал чухал асуудал байна л да. Тийм учраас энэ өнгөрсөн намрын чуулганаар хоёр ч том баримт бичиг улсын хурлаас батлагдж гарсан. Нэг нь бол төрөөс боловсролын талаар баримтлах бодлого, нөгөөх нь одоо Монгол хэлний тухай хууль. Энэ хуулийн аль алинд нь тусвэрт нь хоёр одоо залт оруулсан л да, оруулж батлуулсан. За энэний үр зэрэг Монгол Сэнгэн хуулийн 8-2-т бол өөр хэл бүхий үндэсний сонгийн одоо өргө хөхт бол өөрийнх их хэл дээрээ сурч боловсрох эрхтэй гэсэн ийм одоо утгатай заалт байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн энэ заалтыг хэрэгжүүлэхийн тулд одоо үндэсний сонгийн одоо хөхт их хэл дээрээ боловсрол эзэмших. А дээр нь мэдээж одоо хос хэлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх. За энэ ажлыг бол боловсролын асуудал эрхсэн төрийн захиргааны төв байгуулах боловсрол яамдаа зохион байгуулахтай холбоотой ийм харилцааг саяны хоёр баримт бичгэд тодорхой төсөлдсөн байна. За энэ асуудлаар бол одоо нэлээд санаачлах ийж уу гаргаж Баян Улгийн аймагаас сонгогдсон хоёр гишүүн ажилласан. За мэдээж одоо яг улсын төсөвт бол хөрөнгө оруулалтыг аль болох одоо нэмж тусгах. За бусад одоо тулгумсан асуудлуудыг бол халуутахаар тавь шийдвэрлэх гээд олон асуудал бий л дээ. Эдгэрийг бол аль болох одоо шийдэх замаар ингээд явж байгаа. Мэдээж цааш та ч анхаарах асуудлууд байна. Тийм биш. Таймер онцлох.